За, тэгэхээр hi guys. Бүгдээрээ сайхан наадацгаасан уу? Мен чинь Монголдоо ирсэн байгаад байгаа. За, тэгээд маш удаан бичлэг оруулсангүй. Тэгээд энэ удаа Монголдоо ирээд монгол хүмүүстэйгээ ранк дарлаа. Маш удаан хугацаанд монголчуудтайгаа хамт тоглоогүй болохоор маш их сонирхолтой хэвээрээ байна лээ. Тэгээ Пакуто Апли гэдэг ингэнгүүт манай Флорин түрүүлж авангуутлаа хойноос нь show first гэдэг чинь. Ийнхүү эх орондоо ирсний дараах эхний баж маань эхэлж байна. За, тэгээд урдын адил мөн л өнөг Крабнаас эхлээд бафаа аваад явна. За, тэгээд ер нь ойрын хугацаанд ер нь тоглоогүй болохоор маш төсөөрсөн байсан. За, тэр тусмаа Ланслотоор тоглохдоо бол нэгдүгээр скиллийг бол алдах шиг болдог. Манай Аюш бро бол Юзоныг бол шууд first-лчдэг. Аюш хийснээс манай багийнхны маань нэр ус бол янзын байгаад байгаа. Мача Тайлате, Ард Аюш, Казу, Ханабихан, Киви гэх манайхан ийм байгаад байгаа. За, тэгсэн Али Харли бол ингэж андуурч болохгүй, тийм биз дээ. Өөрийнхөө эхний баффыг авангуутлаа шууд наашаа хүрч ирж давардаг. За, тэгээ явъя гэсэн чинь манай Флорин гуруулаа штэ, энэ ганцаар байна, хүрээд ир Али, go go. Очоол яа даш жорол. За, тэгсэн Tiger Бронд хүрч ирээд. За, тэгээд хэлсэнчлэн тэг ингээ сайхан нэгдүгээр скиллийг алдаад өгнө. За, тэгээ Мелиса яагаад чинд явж байгаа. Магадгүй мапаа сайн хардаг гай яллээ. Үхэн байран фейлд чиглэсэн болохоор одоо бол бафаа нэн түрүүнд авна. За, тэгээ боломж болтвол зарим нэгэн бамбай өрсөн нөхдүүдийг бол хороодог байгаа. Сая Тайгрэлийг хороохдоо ретригээ дарчихсан болохоор одоо ретритэд түүртэл авна гэдэг хударсан болохоор би бол хэлээд байгаа. Болоогүй байгаа шүү нөхдөө гэх. Тэгтэл манай ард аюуш бол үнэхээр мундаг байлээ. Ротейт сайн өгдөг. Яг юу хийхээ сайн мэддэг мундаг пакет байсан. Яг тэр мидийнхаа башин дотор байж байгаад одоо юу гэдэг айлынхаа төрлөөр өрөөд ирэхээр айлын корыг нь пөклөд явуулна гэх юм уу те. Тийм юм санаатай байж байгаа чангууг нь хоноосон баг. Тэгээ би бол ретриний хаан. Лаад миний ретриний хаан ч гэж юу байх вэ? Ой ой, болоорой нөхдөө, манай аюушийг хөөхгүй шүү. За, өрөө гүзээ. Стил таашаа алдсан. За, манай Ижун яа нэгдүгээр скиллгүй матч. No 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 no. Гоё байна, гоё байна, сайхан байна, гоё байна. Вау, Киви ми бро боллоо. Яаксын ч. 5 минут чүрэг байх зүүнний баф зулгаагаад байгаа. За, тэгээд ер нь миний Ланслот чинь бол цохиж биш, скилл биш, ретрийтэж килл хийгээд байгаа эхэлснээс хойш сонирхолтой. Хээ хээ, мартаарай мартаарай. Яа, аюуш миний бро бол үнэхээр хайр юм аа. Түүтлийг бол үнэхээр сейф авч өгнө. За, стил миний өнөө л ретри ингээ мега килл дуугаргаж байгаа. Миний ретри бол OP байгаас guys аа. Buff Lord төртөл цэрэг хүн бүгдэн дээр нь орно, бүгдийг нь ална. За, чангөө чангөө. Хүмүүс зарим нь чангэ гэдэг юм лээ. Чангөө шүү заяа guys. Чангөө гэж дуу. Хятад баатар. Ээ, манай элбэчин бро. Я вамбатай хүүхэд хоёр гүйгээд ирлээ. За, азар манай Cyclops Galactic-ийн хаан тусалж хүрч ирээд. Сайн хороодог. За, тэгээд Tigreal маань одоо яах вэ хөрх юм бэ? Скиллгүй юу ч хөө бүгдийг дарчихсан амьтаа одоо ингээд унаад өгнө. Solo kill. Godlike. Би алчлаа л гэж бодсон. Хэсэгхэн зур гомдож зогсно. Амиа хорлох гэж бодож байгаа. За, адлаа гэд гарч байгаа. Turret is under attack. За нэг харсан чинь айлынхан түүртэл одоо сүйд болж байна. За би чинь тэгэл тавхаагаа эргэтэл гүйгээл уг нь. Чадлаараа л хурдан гүйгээд байгаа. Гүйгээл очсон тэгээд. Хэн ч хүрээгүй бараг. Энэ удаа бол элбэчин хүү надаас сайн байлаа. За тэгээд guys, одоо ингээд сайн байлаа майлаа гэдэг юм хаалыг хэлээд байгаа шүү дээ. Би өөрөө ч бас тийм сайн биш шүү заа юу. Би зүгээр энэ матч дотроо л хэлээд байгаа шүү. Би бас тийм сайн биш. Зарим нь тэгэл чи боборлоо чи өгсөн суг баас маас гэл наа бас аймар аймар хэлдэг хүмүүс байдаг шүү дээ нөхдүүдтэй. Энд борон доргой have fun үзээрэй заа юу. Чин бол тийм сайн ч биш. А бас нээх утаа ч бол биш. Дундыг бариад тоглодог. Ult is not ready. Launch attack. YG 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 гүүшүү. Godlike. Миний godlike дуугарвуугүй юу? Аль юм билээсэ бас нэг godlike. За чи ингээд хоёр godууд яваад байгаа. Аа. Гэтэ манай Ханаби бол бас л те гоё шүү дээ. Манай Kiwi bro бол манай хаал buff-ыг тэрүүгээр түүгээд яваад байгаа санаатай ерөөсөө. Тоглолт нь ингээд айлын хүмүүст биш миний buff-анд зориулагдсан тоглолт хийгээд байгаа. Launch attack. Лорд төржөө болохоор цэргээ катлчаад явъя гэсэн. Яалынхан бол ирж гин. Яа тэр маанагдсан хөрх юм. Мелисаг нь харж чинь инспайраад дарцсан. Хаарл энж гарч ирээ. Зугцсан манай Флорин bro байдаггүй. Байх. Консел дараагүйцсэн та гэрэл. Хараагүй удаас нь сохор гүйгээл орлоо доо. Team destroyed a turret. хаа. За яах вэ яах вэ? Дүүчт. Hodж лэвэл тийм үү? Тийм үү? Та гэрлийг харахаар бол цус хөөрнө. Хорооно гэж бодсон боловч худлаа. За сайхан тэ түүртлээ сэвэлц түүртэл гээд байгаа юм аа. Лорд авцсан байгаад бусд нь бол давгүй өстэй. Найли хайрлын бол хуу я я я я я я гэж гарч ирж байгаа юм чи харагдаж байгаа зү. Энийг консел дарсан хүн тэг консел дарчаа нөгөө тийш скидэд гарч байгаа сонин биз дээ. Яа, элтэн ороод. Гэтэ яах вэ? Ман чинь бол юун төлөө лайнс үлээ. Ташаа нэг алдчихгүй бол тэгээд гайгүй шүү дээ. Solo kill. Legendary. Яа, манай ард аюу ш. Solo kill, Legend-ийн гэлээ. Амар ш. Манай хүн ч галдаа яхаарахгүй сайн байгаа ш. За энэ хоёр бол бас гариг андуурчгүй. Хоёулаа ижиж бас те болохгүй шүү дээ. Урд нь бамбайнгүй байхгүй байх чинь гүйгээд. Ай. Яг ингээл гүйж байхдаа би бол ирээдүйг харцсан байсан. Цэргээр нь даашилж очиод хэдийн чангаг хороочихсон гэж бодсон боловч тэр маань flicker тэй гарсан. Ийм юм харчгаар миний бол цус хөөрчдөг. Хүнээ байна. За тэгээ хорооно. Launch attack. Энэ луу муу бол худлаа байгаа юм аа. За тэгээ бас цус хөөрж очиод худлаа болж байгаа юм. За ийхүү сайхан шидээд өгнө. Бас муухай шиддэг. Гэнэт цус нь хөөрөхөөрөө шидчихдэг. Хаа сайгүй шиднэ. Би бол. За тэгээд манайхан чинь Паквито 3-ыг control доо. Флорин бас 3-ыг control дож байгаа. Салаад байна гэсэн манайхан үхээд хэлээ. Аргагүй л те хүний дотоотой манай ханаа би гарч байна. Ийм мундаг. Үээ. Хөөрхийд. Тоглож сургаж байгаа л нэг юм байлгүй дээ хөөрхий. Эсвэл jungler орд дээр тоглолт юм байлгүй дээ. Buff л авдаг. Цэргээ бараг авдаг. Хүн бол бүр алдаг. Зугтдаг. Тэгтээ хөгчилж чадна. За муухай тоглосон. Хээ sorry ана би. Kiwi bro. Initiate retreat. Turret is under attack. За тэгээд би яагаад ингэж нэг цохиулсан үхэр шиг ингээл хаасаагаа мангарлаа гүйгээд байгаа гэхлээр лордыг төлхөө төрхөөр нь лордын булаана гэд башин дотор ер нь бол хүлээх гээд ингээд мангарлаа гүйгээд байгаа шүү заяа хүмүүсээ. Ердөөсөө энэ дундаас бол надад лорд л чухал байна одоогийн байдлаар бусд нь чухал биш ээ. Лорд авлуу болно. Шууд зогсон рекална. Нэ. Сайн дажтай яг үндэ. Dash алдчихаад баасан дээр гэдэг. Манайхан чинь тэнцээ бол учир зүггүй дайн хийгээд байгаа юм. Buff аараа даашлаа даашлаад очъё гэсэн чинь манай ханаа би нүүд нэг юм зодоо зогсож байсан. Тэгээ би булаа гэж бол бодоогүй. Зүгээр салхинд нь яваад өгсөн. За тэгээ миний хурдан гүйж ирсний ач тусан дор сайхан бамбайтай жаал хүү маань. Тэнгэрийн зүг оддог. Манай ард аюуш мундаг л да. Гэтэ зарим үед бол миний явах гэсэн юмыг аваад байгаа. Эсвэл би жоохон өлөн загнаад байна уу? За sorry. Ерөнхийдөө л энийг Ланселот гэдэг hero гаар тоглохоор цус аягүй хөөрдөг байгаа. Ерөөсөө л яач марч юм шиг те ус руу шууд гүйж орж өгч мөхмөр санагддаг ч юм уу те. Аягүй тийм сонин байгаад байдаг. Ямар сайнтай л ингээ зогсож явах үү тийм биз дээ те. Азаа турших гэдэг юм яах гэдэг юм те. Аягүй сонин. Дахин давтдаг үйлдлээ. За 5-ын өөдөөс гүйж орно. За тэгээ Tiger-ийг татаж аваач ирээ манай хүн чинь. Бөөн холын range тэй дарамтлсаар хороочдөг. Сайхан байна да, сайхан байна. Гоё байна те. Яа, бас аюул байна. Тэ. Одоо л төвчгөнө ш. Аль энийг танк нь угаалгаар төвчгөнө ш чинь. Үнэ байна. Ally has been killing spree. Я тэрийг нь хороогоол тийш нь ороод тэгэл ингээд яа. Казус TV толилуулж байна. Аа нас. За за. За тэгэхээр баярлалаа баяртай guys. Шинэ бичлэгээр уулзсандаа баяртай. Дараа дараагийнхаа бичлэгээр уулзъя guys. Баярлалаа.